Германы дугуй спортын тамирчин Гейдо Кунзе Монголын баруун хязгаараас зүүн хязгаар хүртэл дуугаар явж Гиннесийн амжилт тогтоох аялалтаа өнөөдөр гарлаа. Дэлхийн олон рекорд амжилтыг эзэмшдэг дугуйчин Оршо хилийн бомтоос бичгтийн бомт хүртэл 2400 км замыг тулах юм байна. Альфи нөрөөг 14 хоногийн дотор 100 мянган босоо метр туулсан хэддийн цагаан ирэм дээр хамгийн хол цайг дугуугаар туулсан Чилийн Ожесте Салодо галтуулын 6233 метр өндрийг дугуугаар гарсан гэд дэлхийн олон дээд амжилтыг эзэмшдэг Германы экстрим дугуйчин Гидо Кунзе Гиннесийн номонд бичигдэх ээлжит аяллаа Монгол улсад эхлүүлжээ. 57 настай дугуйчин Увсай аймгийн Боршо хилийн бомтоос гараагаа эхлүүлэх юм а. Яа, би Монголд өмнө ирж байгаагүй. Зам бол тийм ч ямар биш байлаа. Би ийм элдэг нөхөрсөг хүмүүс юм харж байгаагүй. Би олон орон рекорд дивцэн. Гэхдээ орнуудын хооронд харьцуулах боломжгүй. Бүгдөө өөр өөр өнцлөгтэй. Монголд хол замыг цөөх хугацаагаар туулж байгаагаараа өнцлөгтэй байлаа. Яг үнийг хэлэхэд маш их ядарч байна. Гэхдээ тэр бол асуудал биш. Хоёр хоногийн дараа дуусгаж байгаадаа баяртай байна. Нэг жилийн өмнөөс төлөвлөж хийсэн энэ ажлыг улсын хурлын гишүүн Монголын дугуй холбооны дэд ерөнхийлөгч Мөнхтцэг анх санаачилж эхлүүлжээ. За холбооны бүгдээр Герман улс дахь одоо Монголын соёлын элч оюун тий бол энэ одоо кино баримтат кино бүтээх ажлыг зохион байгуулж ажиллаж байгаа. За холбооны бүгдээр Герман улс, за Бельгийн Вант улс, за бүгдээр Солонгос улс зэрэг одоо нэлээд олон улсуудтай дугуйчдыг одоо солилцох тэмцээн урлаан зохион байгуулах, за тухайн улсуудын одоо дугуй сонирхчид хүмүүсийг Монголд авчрах зэрэг ийм ажлуудыг бас төлөвлөж байгаа. Олон улсын зэрэглэлтэд дэлхийн томоохон амжилтуудыг эзэмшдэг дугуйчин Монгол улсад дахин нэг амжилтыг эзэн болох гэж байгаа нь аялал жуулчлалын салбарт тодорхой хувь нэмэр оруулна гэдгийг албаныхан хэлж байлаа. Түүний барай хүртэлх замыг бичиж Монголыг сурталчлах баримтат кино хийх ажил давхар хийгдэж байгаа гэсэн юм а. Ийм томоохон хэмжээний юу гэдэг нь дэлхийн Гиннесийн амжилт тогтоох гэдэг юм рекордо шинжлэхтэй холбоотой нэг дугуйч ирж байгаа мэт боловч цааталтаа маш олон багийн ажиллагаа энэ дээр явагдчихдаг. Дагаад ирж байгаа гэр бүлээс нь ахуулаад найз нөхдөний үед юм уу тухайн одоо даглаж авч байгаа баг бүрэлдэхүүнүүд бол бас олон хүний хүч хөдөлмөр шаарддаг. Энэ өөрөөр эргээд бас Монгол улсад ирж байгаа жуулчдын тоог нэмэгдүүлдэг. Эргээд Монгол улсыг гадаад орнд сурталчлахад маш сайн үр дүнтэй ийм том ажлууд болж чаддаг. Экстрим дугуйчин Гидо Кунзе Багнуур дүүрэг Сүхбаатар аймаг Бичигтийн бомт гэсэн цэгүүдээр дайран өнгөрч аяллаа дуусгах юм.